Манай бүх төд цаасаа. За. За та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Ерхий сайдаас нэг тодорхой асуулт бас нэг санал хэлэх гэсэн юм аа. Бид нар өнөөдөр бүтц зохион байгуулалтын тухай ярьж байна. Бүтцийн тухай ярина, зохион байгуулалтын тухай ярина гэдэг мэдээж тавьж байгаа том зорилго тэрний тэргүүлэх чиглэлээс их хамаарх байх гэж бодож байна л да. Тийм учраас өмнөх чуулгандар бас асуусан. Ерхий сайд 7 чиглэлд онцгойлон анхаарна гэсэн. Тэрийг ерөнхийд нь ингээд бацаад ойлгоход экспорт үйлдвэрлэл ажлын байранд илүү анхаарах юм байна уу гэж ойлгосон. Гэтэл яг өнөөдрийн бүтц зохион байгуулалтын асуудал орж ирэхэд яг тэрлүүгөө чиглэлсэн тодорхой зүйл их багтаа соёлын яам нэмэгдсэн тэр бодлого төлөвлөлтийн тухайн асуудал дээр ач холбогдол бага өгсөн юм уу гэж. Ерөнхийдөө одоо яг эдийн засгийн өнөөгийн байдал болоод хоошид үргэлжлэх байдлыг харахад эдийн засгийн асуудал их чухал байна. Эдийн засгийн асуудал гэдэг чинь явсаар байгаад бизнесийг дэмжих асуудал. Бизнесийг дэмжих гэдэг нь яг өнөөдрийн манай Монголын нөхцөл байдлаар худалдааг дэмжих асуудал. Тэр тусмаа ерөнхий сайдын хэлжсэн тэргүүлэх чиглэл дээр экспортыг дэмжихэд тэр олон улсын худалдааг хөнгөвчлэх асуудал их чухал байгаа юм шиг. Гэтэл яг энэ бүтц зохион байгуулалтад нөгөө нэг худалдааны асуудал нь хөдөө аж ахуй яамны сайдын харьяанд Монгол улсын экспортын худалдаа олон зүйл тэр тусмаа өнгөрсөн засгийн бүтцийг харж хахад хөдөө аж ахуй яамдаар худалдааг дэмжсэн газарч байдаггүй. Магадгүй нэг мэрэгжилтэн дээр юм төрийн бодлого худалдааны бодлого нь явж байдаг. Би бас нөгөө бизнесийн салбарт зарим зүйлийг мэдхийн хувьд экспортод Монголоос гарч байгаа бараа бүтээгдэхүүн эцсийн боловсруулсан бараа бүтээгдэхүүн хэдийн зах зээл рүү ороход бараг 40% татвартай ордог. Манай Монгол руу буцаад ороход 15.5% татвартай. Оросын холбооны улс руу бас тийм л татвартай байдаг. Бид нар ийдгээр хэлэхэд манай хоёр хөрш биднийг худалдааны 20-т оруулчиход байгаа. Зүгээр л бид нар цэврээр бол худалдааны 20-т байгаа мөртлөө нэг сайхан харилцааны тухай яриад байдаг. Тэгэхээр энэ том өргөгдчихөд байгаа худалдааг боомлж байгаа эдийн засгийн өсөлтийг боомлж байгаа бизнесийн өсөлтийг бизнесийн идэвхжлийг боомлж байгаа энэ том асуудал руу энэ шин засгийн газар үнэхээр л эдийн засаг руу анхаарах гэж байгаа бол яагаад анхаарсангүй вэ? Энийн дээр бас ер нь цаашдаа энэ худалдааны талын бизнесийн идэвхжлийн талын бодлого яаж онцгойлон авч явах гэж байгаа вэ гэсэн нэг асуулт байна. Хоёрдугаарт нь хэлэх гэж байгаа нэг тодорхой санал нь яг өнөөдөр дахиад эдийн засгийн асуудал ярихад манай төсөв болоо төрийн албатай холбоотой нэг томоохон шинжилгээг бас хийж болмоор санагддیں۔ 198 мянган орчим яг ардан бус мэдээлэлээр миний сонссноор 200-200 мянган төрийн албаа байгаа гэж байгаа маань үйлчлэгээтэй. Энэ дотор захиргаа аж ахуй ажил хийдэг бараг 30% буюу 50 мянган орчим төрийн албаа байгаа гэж ажиллаж байгаа юм байна. Энэ 200 мянган тэнд дотор одоо үндсэндээ жолоод цэвэрлэгч, үйлчлэгч, нэр өнөгтлөнгаас эхлээд энэ бүх хүмүүсийг төрийн албаа эдгээрэс гэрээгээр авраа үйлчлэгээ худалдаж авдаг энэ бизнесмэнүүд болгож хуургуул яасан юм бэ? Энэ бизнесийнхээ идэвхжлийг юм бодгоор дэмжий. Нөгөө талд нь төрийн албаны татвар төлөгчдийн нуруундар байгаа тэр ачааллыг бууруулах боломж бололцоо бас их энэний цаана их томоор нуугдж байгаа юм шиг. Тэр дүүгд бүтээмжтэй техник технологи ашигласан ажлын байр руу тэр хүмүүсийг шилжүүлдэг. Энэ нэг тийм том боломжууд байгаа юм шиг нэг юм санал хэлэх гэсэн. А гол асуулт бол та худалдааны чиглэлээр бизнесийн идэвхжлийн чиглэлээр ямар онцгойлсон бодлого явуулах вэ? Яг одоо таны тэргүүлэх засгийн газрын тэргүүлэх чиглэл гэж хэлсэн зүйл бүтц бүрдүү хоёр бол ерөнхийдөө жаахан зөрчлөө гэж би ойлгож байна. За ергээ сайд асуулт нар байна. За тэгээ худалдааны асуудал хүнс өдөө ч хөнгөн үйлдвэр яамдар байж байгаа. Одоо бидний хамгийн том худалдаа хийдэг газар маань одоо хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яам тэгээд эрдэс баялаг эрчим хүчгээд уулуурхайн салбар хөдөө аж ахуйн салбар гэсэн хоёр одоо том салбар байна шүү дээ. За тэгээд дээр нь аялал жуулчлал гэсэн гурав дахь салбар байна. Яг энэ зүгээр гадаад харилцааны яам дээр энэ гадаад худалдааны асуудал эрхэлсэн үтс байгуулагч гэж бид нар бас ярьж хөрж үздсэн. Тэр бол бас нэг тийм амжилттай сайн биш юм байна гэж ингэж бодож байгаа. Гадаад харилцааг эдийн засгийнх чиглэлээр бас одоо арга хэмжээ авч явуулъя гэж одоо бид нар бас нэлээдгүй ярьж хөөцөлдөж байгаа. Чухам одоо яамных үзэлтүүд бол одоо ийм үзэл оруулах нь зохимжгүй юм байна гэж ингэж үзэж байгаа. Ер нь бол одоо бидний хоёр хөршөлтөө бид нар сайн ажиллах ёстой л дээ. Сая өнгөрсөн 12 сард ерөнхийдөө Оросын албаны улсад айлчилсан. Чөлөөт улдааны хилцээр байгуулах тухайн асуудлыг бид нэлээд хөндөж ярьсан. Энэ хоёр хөршийн татрын асуудал бол та биднээс хамаарахгүй зүйл байгаа юм басна.
тухайн орны асуудал. Тухайн улс орнуудын одоо хамтын ажиллагааны асуудалтай шууд холбоотой асуудлууд байгаа учраас зарим зүйлүүд бол хийгдэж чадахгүй байгаа нь үнэн. Зүгээр цаашдаа бол энэ гадаад худалдааг либералчлах, гадаад худалдааг өргөжүүлэх чиглэлээр бид нар тодорхой бодлого гаргаж явах ёстой. Энэ ажлууд хийгдээд явж байгаа. Ер нь бол одоо Монгол улсын засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтлөлт бол бид нар нэлээдгүй олон асуудлуудаа оруулж та бүхэн танилцуулах ёстой. Энэ шинэ засгийн газар байгуулагдахаар. Энэ бол одоо нэг удаагийн асуултыг удаагийн хариултаар бас хийгдчих зүйл биш л дээ. Тийм учраас засгийн газрын мөрөө хөтлөлтүүд дээр энэ асуудлуудыг бид тодорхой тусгаж орж ирж та бүхэн танилцуулнаа. А ер нь бол одоо энэ худалдаа эдийн засгийг аль болохоор өргөжүүлэх чиглэлээр бизнес хийжсэн манай энэ танхимд байгаа гишүүд бол засгийн газартаа сайхан хамтарч ажиллаарэ. Би энийг бол урьж байгаа шүү. Худалдаа хийжүүлэх танхимтай бидний хамтын ажиллагаа гайгүй сайн байгаа. Бизнес эрхлэгч нартайгаа хамтарч ажиллах ёстой засгийн газар. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд ерөнхий сайд бол судалдаа хийжүүлэх танхим дээр хэд хэдэн удаа очиж уулзаж бизнес эрхлэгчдийнхээ зөвлөгөөнийг зохион байгуулж аль болохоор энэ бизнес эрхэлж байгаа баялаг бүтээж байгаа хүмүүсээ дэмжих чиглэлийн арга хэмжээнуудыг авч хэрэгжүүлж байгаа. Энэ ажлыг сайжруулна. Энэ ажлыг сайжруулна. Аль болохоор одоо бизнес эрхлэгч засгийн газар төрийн байгууллагуудын одоо хамтын ажиллагааг одоо сайжруулах чиглэлээр одоо ажиллая гэж бодож байгаа. Нөгөө төлөв дээр худалдаа авалтын ажиллагаанууд байгаа. Өнгөрсөн жил засгийн газар тогтоол шийдвэр гаргасан. Төрийн албаны чиглэлээр худалдаа авдаг тодорхой нэг төрлийн баруунуудыг дотоодын баялаг бүтээх үдээшнэр бизнес эрхлэгчдээ судалдаа авах чиглэлээр бид тогтоол шийдвэр гаргасан. Энэ ажлууд хэрэгжилт явж байгаа. Явж байгаа. Цаашдаа энэ бизнесийн чиглэлийн ажлуудыг одоо бүгдлээр дэмжиж хамтарч ажиллахад бол засгийн газар боломжтой бүх зүйлээ дайчилж ажиллана гэдэг одоо та бүхэндээ хэлье. За төрийн албан хаагчдын тухай асуудал байна. Өнөөдөр Монгол улсад төрийн албан хаагч бол одоо 192 мянга болсон байгаа тийм ээ. Жил болгон төрийн албан хаагчдын тоо нэмэгдэж байгаа. Энэ бол одоо хүн амын тоотой холбоотой юмнууд бас байдаг. Төрийн үйлчлэг олон том хөрөх чиглэлээр багшдын тоо нэмэгдэж байна. Эмчлэгийн тоо нэмэгдэж байна. Онцгой байдлын албаны тоо нэмэгдэж байгаа. Цагдаагийн албан хаагчдын тоо нэмэгдэж байгаа гэдэг. Цэцэрлэг сургуулийн одоо тоо нэмэгдэж байгаа. Үүнийг дагаад одоо төрийн албан хаагч нар үйлчлэгээний салбарын албан хаагчдын тоо нэмэгдэж байгаа. Энэ бол одоо нэмэгдэхээс өөр аргагүй юм лээ. Харин нэг зүйл байсан тэр бол сүүлийн үед их гайгүй болж байгаа. Энэ бол одоо ингээд сонгуул болгоны дараа баахан оронтой нэмж одоо тухайн одоо засаг дөрөв одоо сонгуул ажилчсан хүмүүсийг баахан ажил давдаг. За баахан хүмүүсийг халд солидог ийм зүйл байсан. Энэ зөвлөд тань сүүлийн жилүүдэд бол хадсангуу одоо багасад ер нь бол одоо төрийн албан хаагч нарын доктор сурвалжтай ажиллах байдал бол тодорхой төвшөнд одоо хангалттай ингээд явж байгаа гэдэгтээ бол одоо би их эерэг үзүүлэлтэй гэж боддیں۔ А ер нь бол одоо төрийн албанд ажиллаж байгаа төрийн захааны байгууллагт ажиллаж байгаа хүмүүсийг оронтооны цомгтголд оруулахын зүгтээ цомхон төлтөө байх ёстой гэж одоо олон хүн ярьдаг. Энийг хийж болно. А гэхдээ энийг хийх нь цаана хүний амьдрал байгаа юм байна. Ажлын байр нь байгаа, цал нь байгаа, гэр бүл нь байгаа. Тэгээ нөгөө амьдрал гэдэг шиг хоёр нь хайшны үзүүл дээр явж байгаа учраас бас олонтаа бэрхшээлтэй зүйлүүд байгаа. Тийм учраас одоогор бол төрийн албан хаагчдын цомгтгох, халах, солих ийм зүйлийг бол би ерхэн сайдын хувьд бол хийхгүй гэж ингэж бодож байна. Хийхгүй. А цаашдаа харин илүү тодорхой хүмүүс ажил төрөлд авдаг, ямар нэгэн тийм улсын шалтгаантай, улсын оронтой гаргадаг ямар нэгэн дарга зэрэг зориулж одоо яам агентлаг шинээр бий болгодог ийм зүйлийг л болчих хэрэгтэй гэж бодож байна. За соёлын яамны тухайн асуудал дээр бол олон жил ярьсан. Сүүлийн 30 жил бид нар бол дандаа уул уурхаа, ухах, төнхөх, ол зомхтой болох, мөнгө төрхтэй болох тухайн асуудал яриад нэг зүйлийг орхигдуулсан. Энэ бол ард түмнээ соён гэгэр үүсгэх ажил орхигдуулсан. Соёл урлагаа орхигдуулсан. Өнөөдөр манай сайн дурын уран бүтээлчид өөрсдөө л энэ Монголын соёл урлагийг авч явж байгаа. Нөгөө Монголын кино урлаг байхгүй болсон. Нөгөө мөдий театрууд байхгүй болсон. Соёлын бодлого бүхэлдээ алдагдсан. Оронтой төс нь хөрхөө байсан. Соёлын төвүүд ямар шоу таарах мөн хөдөө орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүд өөрсдөө газар дээр нь харж байгаа бох. Тэгээд энэ улс оронд бол одоо хил хязгаарын дархан байдал хүн ардаас гадна хамгийн чухал нэг аюулгүй зүйлийг хангаж явах хэрэгтэй бол энэ оюун санааны тусгаар тогтмол, оюун санааны аюулгүй байдал байгаа юм аа. Энэ орхигдсон учраас бид нар энэ соёлын яамыг байгуулъя, энэ соёл урлагаа өдөн татъя, энэ соёлын гэрэл ажлуудыг зохион байгуулъя.
их орно гэсэн сэтгэлтэй зүрхтэй хүүхд төхөө мэддэг үндэсний соёл боломжлоороо багсан юм иргэдтэй байе гэж бодож байгаа. Тэгээд соёлын ам бол цаашид мөнхөд байгаасаа гэж боддөг. Мөнхөд байгаасаа. Тийм учраас энэ ямыг байгуулсан юм аа гэдэг одоо хэлье аа. За баярлалаа. Ойл одонгийн зөвтгөлч шүү. Төрийн зарим үйлчлэгийг гэрээ төрөөсөн зарчмаар хэрэгжүүлэх, төрийн зарим үүргийг төрийн бас байгууллагаар гүйцэтгэх чиглэлээр худалдаа ажилтны танхимтай хамтарсан ажлын хэсэг байгуулагдаж байгаа. Тэр бүрэлдэхүүнд орж бас илүү өөр ашигтай тийм үйлчлэгээ бий болгох чиглэлээр одоо саналаа тийш оруулж ажиллараа гэж. За ингээд зугаан цөмгөрж байгаа учраас энэ асуудлаа хэлж дуустал чуулганы хурлаанаас сунгая гэсэн санаалт байна. Гишүүд дэмжиж гэнэ. За, хурлаа сунгаж гэнэ.